тендер буюу энэ худалдаах ажиллагаа ингээд хоцордог асуудал дээр энэ агентлаг өөрөө ингээд одоо яам тамгын газраас мэдээлэл ирэхгүй байна гэсэн энэ тайлбаруудыг тавьчихын. Сангийн яам тэгээд энэ төсвийн тухай хуулиар энэ чинь үндсэндээ бараг 6 сарын нэгнээс өмнө худалдаах ажиллагааг зохион байгуулад зарлцсан байх ёстой юу? Улам өрөлдөх аргагүй. Энэ ажлууд ер нь бол жилийн тал хугацаа өнгөрчөөд байдаг. Тэгээд бас энэ коронавирус энэ төр гэдэг янз янзын асуудлууд байгаа л болов. 15-нд 20 оны энэ тухайн жилийн 15-нд усан цэв батлагддаг. Усан цэв батлагдсанаас нэмдэй худалдаах ажиллагааг эхлүүлэх гэсэн үйлэн залцтай. Тэгэхээр бидний 15-нд усан цэв батлагдсангууд 19-ны 1-нд бидний худалдаах ажиллагааг эхлэх хөдөлгөгдсөн боломж байгаа. Эхлүүлэг явуулах боловч явж байгаа. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар 21 оны ажлыг 20 онд эхэлсэн 19-нд эхэлсэн одоо байхгүй. Энэ жилд ковидын асуудал 3 удаа хөлөө тавьчихсан. Нас сүүлийн 28 оны хөлөөний явцад бидний худалдаах ажиллагааг бол нээлттэйг хойшлуулаагүй. Тухайн нээлттэй бүтээн байгуулалтын жилтгэх цаг гэдгийг хуцаа болж байгаа гэдгээс нь шууд бүх хүний 100% цахимаар явуулсан. Энд дээр явны алдаа тутагтлах гэсэн зүйл байхгүй нь одоо. За энэ жилийн худалдаах ажиллагааны явцсан байдал дээр компанид орох магадлал маш багатай байна. Энэ тендерүүд маань жоон амжилтгүй болж байгаа шалтгаан компанид ажихын үүрэг олдсохгүй. Энэ юу вэ? 2017-16 оны төсөвтэй ажлууд байна. Банлагын тухайн төсөвдөө банлагын арматур 1 тонн хамгийн ихдээ 700 мянга суулсан бол энэ жил яг одоогийн байдлаар 3 сая гарцсан явж байгаа арматурт байгаа учраас наацхан жишээ нь ийм учраас компани олцохгүй магадлалууд бол маш их хэрэгтэй байгаа тийм ээ. Хуулийн хэцүү хөвд бол төвийн болгоомт хэмжээний хөнгөө барьж шилжүүлэх бодлого авах тухай хууль маань маш сайн зөвлөлт хийсэн гэж ойлгодог. Хуулийн хэцүүд бол усан цэв батлагдсан шиш 10 хүнд Худалдаах ажиллагааг нэн дэв яралт эхлүүлсэн үйлэн залттай байгаа. Би зөвд зүйх юм бол тухайн цэцтэй хамжиг тухайн 900 зүйх нь хөндгөө их ажлын 3 мөнгө багтаан зарлж хуулийнхаа хөвцөнд явуулж байгаа. Тэгэхээр хууль эх зүйл бүрэн боломжтой чарч байгаа. За яам тамгын газрууд зүг бид олон бичгээ явуулдаг. Одоогийн байдлаар бидний бүх яамд зүг багтаа 5-аас доош хэмжээнуудын олон бичгийг хөргүүлээд ажиллаж байна. Үндсэндээ энэ удаашралтай байгаа ажлууд төр бүгдэн дээр нь бичиг өгөөд анхаарал тавиад шахан шаардаад явж байгаа юм байна гэж ойлгож байна. Тийм ойлгож болно шүү. За ойлголоо.